Semenó, Semenó, За энэ өдөр бид нэрлэх хөлөө авч хүрэлцэн ирсэн нь маш их баярлаа. Баярлаа. Ингээд амь дээр нь хартын бид тээ. Гэхдээ амь дээр гээд. Доктор. Аа хүмүүс амар амь дээр нэ гэж ярьдаг тээ. Зя тэгэд манай үзэгчд маань хэрвээ сүүлийн үед гарсан кинонуудыг үзсэн үзэгчд маань ах юм бол таньж байгаах. Аа бас манай одоо үзэгчд зориулаад өөрийгөө тавчхан танилцуулаад өгөөч гэж хүсэж байна. Сайн мэдхэн үү? Намаг нар хажид гэдэг соёл урлагийн их сургуулийг 2021 он жүжигчний мэрэгчлэр төгссөн. Тэгээд бас төгсөө тэд хэдэн уран бүтээлд оролцсон. Тэгээд одоо жүжигчин мэрэгчлэр ажиллаж байгаа. Залуу уран бүтээлч байна. Сүүлийн үед нэлийн эрчимтэй хэд хэдэн кинонод тоглосон шүү дээ, тий? Тий. Олон ангит кинонод их орсон. За инклюм нэг юм ярих чадсан би тасалцаа. Яна. Бэр юу асуучлаа. Аа нөгөө нэг юу? Санц шүүгээд нар ажид манаас нөгөө жүжигчнээс гаднаас бүжигчин байгаарт тий. Тэгүн гот яг айлын хамгийн их хил сонирхоод алигээр нь төрүүлээд ингээд сонгоод яваад ер нь ингээд нөгөө багасаа эхлээд өөрийнхөө ингээд карьераа ингээд ярьчих хөө бүжигчинч бай, жүжигчинч бай айл алгүй. За ингэсэн юм аа. За. За яг наачил хэрэгтэй биш үү? Ингэсэн юм аа. Хөгжим мужийн коллежийн Монгол бүжгийн ангийг төгссөн. 16 онд төгссөн. Тэгээд яг л би бүжигчин хүн л болно. Би яг энэ одоо энэ хажуудалд драмын театртээ цуг гэдэг үндэсний урлагийн театр нь шүү дээ. Тийшээгээ л орно гэсэн багаасаа тийм бодолтой байдгүйсэн. Тэгээд хөгжим мужигт орж сураад, төгсөөд, чуулгатаас ороод нэг жил ажиллаад тэгсэн чинь хүний бодол өөрчлөгдсөн юм биш үү дээ. Нэг жил ажиллаад тэгэл за би чи юу хийлээ яах вэ гэж бодоол. Ер нь эртхэн үеийнхэнтэйгээ хамт сурсан дээр юм гэж бодоод. Тэгээд арай ойр гэж бодогдож жүжигчний мэрэгчлэр сурсан маань айгүй. Ансан. Ансан. Тэгээл одоо ингээи 2 мэрэгчлэлтэй зэрэг ажиллаал явж байна да. Ер нь бол ингээд зарим хүмүүс ингээд нэг юм одоо үүтэ багасаал гэж төсөөлдөг ч юм уу эсвэл жүжигчин болоход ямар нэгэн ингээд юм аа вэ эсвэл нэг хүн нөлөөлсөн гэж ярьдаг шүү дээ. Хиний хувьд бол нар ажтай хувьд бол зүгээр яг юм яг яах вэ гэж амдэрлийг яг зөөр нь төсөөлж агаад сонгосон мэрэгчлэх юм тий. Би яг өөрөлд тэгсээр гал орсон л та тэрнээс лавж маа айгу дургуйсэн бүжигчин гэж мэрэгжил байдаггүй ингээд. Тэгээр нь хөгжим мөжөд орсон маань бас надад айгу том дарахлаа маш том хүмүүжил болсон. Тэгээ би энэ хоёр сургууль зурсан дээ үнэхээр их баярлалтай. Тэгэд миний хувьд сүүлийн үед тоглосон кинонууд нэлээд хэцүү кинонуудад би тоглочих шиг болсон гэж бодсон. Одоо жишээ нь би бол Dead Alice wow гэж харж байсан. Яг тэрийг үзчихэд. Тэгээ тэгэнгүүт ингээд юм нэлээд жижигэлч шаардсан юм дөрүү дээр аягүйх тоглоод байгаа тий. Тэгэнгүүт сүүлийн үед тоглосон яг энэ кинонууд дундаас ер нь бол ингээд юм хамгийн хэцүү дүр нь юу вэ? Ер нь яг ингээд юм бодит ингээд юм амьдрал руу гарч ирээд боё сургуулаа төгсөөд яг кинон тоглоод эхэлсэн чинь жүжигчний тэр амьдрал нь төсөөлснөөс нь хэр байсан гэх хоёр асуулт байна. Гэ яг мэдээж амархан зүйл гэж бол байхгүй. Тийм мэдээж хүнд хэцүү байсан. Яг хамгийн хэцүү нь миний хувьд Dead Alice байсан. Тийм нэлийн юм сэтгэн трейлер маяг кино шүү дээ. Тэгмүүд би бас хүн өөрөө бас айгүй юм сэтгэл санааны жоох юм дарамтнд ор тийм лээ. Одоо нөгөө нэг Joker-ыг ингээд дөрөөсөө гарч чадахгүй. Тийм гарч чадахгүй ингээд гэдсэн шүү дээ. Яг тэрэн шиг уг нь тих бол болохгүй л дээ. Уг нь техгүнд бол бид эцэж одоо ингээд нэржлэр нь сураад ингээд ажиллаад байгаа шүү дээ. Дээд адил ер нь хамгийн жоох юм. Угаасаа харагдаж байгаа шүү дээ. Нилээ хүнд минь. Тэ дээрээс нэг өөрийнхөө нилээ хөрчилсэн юм шиг энэ. Яг одоо ингээд харангууд би яг дээд адилын охин шиг л охиороод ирэх юм баг гэж бодсон ч. Үгүй шүү. Шал өөр охиороод. Тэгээд энэ чинь нэ хөрийгөө ямар амар хөрчилсэн юм бэ? Гэж бодлаа. Чи яг нөгөө оо уучлаарай. Нөгөө найруулагч манаас нэг ингэж шал өөрөөр харсан би маш их баяртай байдаг. Black Zebra-гийн Базраа гэдэг ах хийсэн кино аахгүй. Тэгээд маш их баярлалдаг шүү басах та. Тэрнээс л наваг айгуу даруухан ийм дөлгөн ийм гэргий гэж хараад байдаг байхгүй. Тэн дээр бол төрн амар эсөө. Тийм яг нөгөө өөрийнхөө байгаа хүнээс өөр дөр ингэж нөгөө
шал эсрэг дүр бүтээнэ гэдэг чинь яг тухайн үед хэчний өөр хань уур чадвар ирээд гахалтаа харуулж байгаа гэж шүү дээ. За тэгээд нар хаддаг маань хувьд олон ангид кинодод тоглож ийсэн. За нэг ангид уран сахны кинодод бас ингэ тоглож ийсэн. Яг энэ хоёрын ялгаа нь чамд ямар санагдсан бэ? Аль нь илүү хүнд хэцүү санагдсан бэ? Олон ангид кино гэхлээр одоо уран сахны киноноос илүү урт хугацаа мэдээж шаарддаг уу яадаг вэ? Тий яг энэ талаар ингэ. Яг аль аль нь ялгаагүй уран бүтээл гэж явна л да. А тэгтээ хугацааны хувьд гэх юм бол мэдээж олон ангит кино нь нэлээд урт хугацаанд хийгдэн за доотлон 5 сар гэх юм уу тий. Тэгээд тэр хугацаанд гол нь нөгөө нэг кино группийнхэн дайгуу тасчтай гэж үжигчтэй тасчтай. Тэгээд айгүй гоё хамт олон болж нэг нэгнийг ангиж мэдэрч тусалж дэмжиж бүр ингэ нэг гэр бүл шиг л болоод ажилддаг гэх юм уу. Нэг ангит кино бол яг хугацаан жоо хүмүүг нөхөн. А тэгэл ярс гэл айгүй чанартай. Тий. Нэг ангит кино бүр олон ангит киногод бол нөгөө нэг богнохон. Тэгээд айгүй ингэж нухаж авдаг юм шиг надад санагдсан. Яг чанартай нэг уран бүтээл гаргаж очих. Олон ангит кино бол бас хэмжээ юмдаа ингээд баригдаад ингээд жоохон хурдан явагддаг юм шиг санагдчихсэн. Юу энэ дээр одоо ингээд нөгөө олон ангит кинонууд ингээд тоглоод явж байгаа. Дээрс нь дэлгэцэн юмд явж байгаа шүү дээ. Хажуугаар нь юм бүжигчин юм чинь юм театрын юуро ер нь бодож байгаа юу? Ер нь цаашдаа дэвгдэн ингээд юм яг юм дэлгэцэн биш. Театрын уран бүтээл рүү илүү голчлох ч юм уу те. Би нөгөө бүжигчин сорьтой болохоор тэгж магадгүй байх гэж бодож байна л да. Зүг бодсон байна. Тийм. Бид хэд чинь яг нөгөө 21 он коронавиг үеэр төгсчихсэн. Тэгээд нөгөө дипломын жүжигээ ямар ч зэрэгдэлгүй тавьсан байхгүй юу? Зөвхөн багш нартай. Тэгээд нэг хүнд нэг юм нэг дутуу мэдрэмж өсөгдөд шүү дээ, тий. Нэг гоё мэдрэмж авч таагүй. Тэгээд яг оо энэс хойш өндөрмагч энэ нөгөө ангаргаас ирсэн юм хтэйгээд хоёр хүний жүжиг байдаг. Тэр өөр нэг гадагшаа овч ирээд нэг хөө бас нэг зэрэгдэлтэй тоглох юм байт юм байна гэсэн мэдрэмж авсны дараа Орфей театрын шүн дөний бүжигт бас тоглосон. Улаанбаатар цочод бодлол тариалсан. Тэр бас үнээр гойсон. Тэгээд ер нь бол би бас өөрөө юм театрын хүн юм байна, театртаас хайртай юм байна. Эндээс бас киноноос гадна тий. Энэрч бас хоёр ондоо тустай зүйл агаад байгаа шүү дээ. Тэгээд ер нь би бол театр руу эзэнний цаг заавал орох хэрэгтэй хүн юм байна гэж бас өөрийгөө боддог. Хизэн сорох төлөвлөгөө гоё. Одоохондоо л жоохон айгаал байна. Жоохон айгаал байна. Жоохон өөрийгөө сэтгэл санаа бэлтж агаад бас ингээд нэг хүнд нэг тухайн цаг мөчнө гэж байдаг шүү дээ. Тэр босон цагт орё гэж боддог шүү дээ. Яг за ориоглол. За одоо л чи яг орох хэрэгтэй шүүгээ. Тэгээд театр бол үнэхээр гоё л та жүжигч өнийг маш гоё бэлтэж гаргадаг. Шандас ирсэн газар. Тэгээд хамгийн анхны киноны сэтгэгдлээсээ гоё яриач тэхвэ. Хамгийн анх кино санал одоо проб өгч исэн. Тэгээд яг ингээд юм яг хамгийн анхны кинонда тоглож исэн. Яг тэр мэдрэмжийг гоё бидний таваалцаж. Мэдээч нэлийн хүн дайцтай бас чадах болоо чадахгүй болоо гэл тэгдэг. Тэгэл мэдээж одоо энэ хүмүүс чинь бүгдээрээ л эдлэг анханаас л хэцүү исэн. Анханасаа л бас над шиг байсан л ээж таараа тэгж отол. За чи хүн чадаад тахт чинь чадах ёстой шүү нарааж таа гэл. Тэгэл зориглол ордгүй юм лээ. Өө аян нөөрүүлс гэдэл ангид гэнэсэн. Нөөрүүлс чинь хамгийн анхных нь байсан уу? Тэ. Тэгэхэд за нөөрүүлс чинь гарсан он гэдэг чинь баг хойтон байсан юм уу? Тэ хойтон байсан. 3 дугаар курсын хойтон байсан. Тийм биш үү? 20 он. Тэ. Тийм. Тэгэхээр 3 дугаар курсын хойтон махта тоглоод тэгэд 3 дугаар курсээсээ ахвалаад гэтээ эн чинь өмнө бүжгч юм байсан урлагийн угаасаа баг урлагийн багч яг урлагийн хүн болсон байсан юм чинь гайгүй тэгэл явцсан юм байна л та. Цаасан нэг өөр байгаа гэдэг. Үжиглэх үжиглэх хоёр чинь бас ондоо шүү дээ. Тэгээд нүүр хагарна гэдэг нэг юм байгаа ойлгүй дээ тий. Аагүй бэ. Манай бүжигч чинь ялангуяа хөгжим мужийн коллежийг төгссөн хүмүүс амар юм даруухан тийм юу байдаг аахгүй юм. Томоотой. Тэгээд би сойс тараад үнэхээр шоконд орчихсон. Тэгээ багшаа хөөе багшаа багшаа гэж дууддаг. Манайд ч бүр тийм ойлголттой байхгүй хизээч багшаа хөөе багшаа гэж хизээч тэгэж дуудахгүй. Тэгэл бүр ямар муха ясвартхангүй бүдэлгүй гэж байна. Тэгээ нэг амар дараах мэсэж би сойс тараад тэгэл жоохон ингээл ингээх наадаа гал нүр хагарна гэж бод юм лээ. Тэгэд нөгөө
Гэтэ бүжигчч ингээ гарч ирээ бүжиглэхээрээ царайны хувирлын хувирлын ингээд бүжигч чинь баг ер нь ингээ сайн анзарах юм бол баг л жүжиг юм байлээ штэ ингээд хөдөлгөнөөс гадна ингээд царайны хувирлын хувирлаа авир харуулдаг. Тэгэхээр би нөгөө тэргээр нь бодоод илүү нөгөө нүур хагарсан юм болоо гэж бодохгүй. Аа хагарсан юм шиг хэрнээ хагарах гэдэг юм. Тэ тэнэ. За одоо ер нь яг энэ нөөр үйл хамгийн анхны уран бүтээл кино гэж байна шүү дээ. Үнээс хойш баг нийт хідэн кино тоглолч ёо. Тэгээ одоо ер нь бас ямар юун дээр ажиллаж байна те жүжиг кино дэлгэцийн уран бүтээл гэдэг те. Нөөр үсээс хойш хавтас тэрэг гэл боловсрал юм ингэ. Тэгээ хамгийн анх. Тэгээ дээдэл тэгээ нэг ялаа да а тий. Эхэд итэмс Оленгт ер нь Оленгт кинонд би дахиж хийжээч тоглохгүй гэл Оленгт кинонд ороод идэв чи гэсэн. Дараагийн Оленгт киноны хамтрагаа авалт нь хийж эхлэх юм. Одоо яг ямар уран бүтээл дээр ажиллаж байгаа? Аа, одоохондоо жоохон өөрийгөө ингээд завсарлаж байна тий. Лах маягтэй. Тэгээд бас жоохон юм чинь үн цэнтэй байхтай бас гоё тий. Яг юм болгоноос ороо тэгэл юмний өөрөө бас тэрнээсээ гоё кайф авмаар шүү дээ. Тэрний амар хайрлалтай юм чинь. Тэгэхээр ер нь жоохон одооноос жоохон цэнзэр тий. Хандгарч байгаа. Гэтэ өмнөх тавьсан кинонд дондтой бол хизээч харамсдгүй. Мэтэйч маш их туршлагын хуримт л байсан. Гэтэ би бол энийг амар зөв гэж бодож байна. Яг нэг өөрийгөө ингээд юм тодорхой хэмжээнд харуулад чаддаг гэдгийг ойлгуулад ахны хэсэгт нь ингээд юм гоё кино уран бүтээлүүдэд авч таглаад одоо ингээд би юм чанартай шүү гэдгийг харуулад зах зээл дөрөгийн чинь ялгаахгүй арилжааны зах зээл юм чи өргөө зарна сте. Тэгэхээр яг ингээд одоо бол би ондоо болсон тий. Гэтэл жоохон ихтэй энэ буруу утгаар манайхан ойлгочих магадгүй тий. Зөвөрөө ойлгох хэрэгтэй. Энд чинь нөгөө зөндөө сурсан, хөдөлмөрлсөн тэгэд хүн өөрийгөө үнэлэхгүй бол өөр хүн үнэлэхгүй шүү дээ. Тэгэд тоглосон жүжигүүдийн угаасаа жүжиг кинонд энэ үзэнгүүд ямар чанартай жүжиг чинь гарч ирж байгаа хүн болгоод харж байгаа шүү дээ. Баярлалаа. Би бол нэрэн гэсэн тэр дээдэлийг үзээд вау гэж бодсон. Тэр яхаа өөрийгөө бас сэт гэж оролцсон. За одоо ер нь ингээд цаашаа жүжигчдэд нэг тийм юу байдаг шүү дээ одоо. За би ер нь л нэг ийм төрөлд төлхөө тоглолтдаг доо. Одоо нэг ийм л төрөлд тоглолчмоор байна да гэд нэг өөртөө ингээд дотроо бодсон төсөөлсөн ч юм уу хүлээж аваад тийм төр байгаа дээ шүү дээ. Тийм төр нь ямар төр вэ? Ер нь байхгүй юу? Бэлгүй яах вэ? Тэгэл нөгөө хүмүүс ярьдгаар. За би хүмүүс тариулчихо. Яг л тэр шиг л байна. Монгол хатны нэг түүхэн яагаад жүжигчд болгон ингэдэг юм түүхэн хүний дүр бүтээхийг ингэж өгсдээ. Та дээ ингээ баг сууж тохоч чинь та нар ингээ таны гол зорилго чинь түүхэн кинон тоглох гэдэг ингээ заад юм болоо гэж би боддоо. Итгэв байрнаас эднэр яагаад ингэж ийм юм бол гэсэн юм нэ өөрөөс өөрийгөө бодонгоо харин тийм би бас айдлахаа үнтгүй яа тийм бол эсвэл сурахтаа баахан нөгөө хатан матан болчихдаг болохоор тийм юм бол эсвэл нэг Монголд айлхтаа хатан байхгүй Монгол нөгөө бүтээчсэн дөрөөдөөс одоо нэг хаттын дөрөөд л гоё санагдсан болохоор л тийм юм болов уу гэж бодتي миний хос дохор нөө эсрэг дөр Тэг. Эсрэг бүгд тэ ихтэй гой цохоор юм бэлээ. Тэгээ дэрэс нь бас юунд амар явах вэ? Нөгөө нэг юм акшн кинон дэр. Акшн кинон дэр бас амар цохтой юм шиг надаа санагдсан. Тэг яг тэр нөгөө миний үзсэн өнцгөөс бол нэг тийм даруухан, дөлгөөхөн, гэрийн сайн ихнэр л харагдах байгаад байна. Ахнаас нь өөрөө үзсэн. Тэгэнгүүт чи ингээд өөрөө орж ирэнгүүт ингээд намайг юм даруухан, дөлгөөхөн гэж хараад байдаг гэнгүүт нь би ингээд гайхаа би ямар нүдээр харсан юм бэ? Гэнэрэл тэгээд идэм үү. Тэ хүн хүний харах онцөг шалгандаа юм а тий. Тэгэд ер нь одоо ингээд юм хэдийн хугацаанд би ингээд кино жүжигчнээр ажиллаад тэгээд театрт орон ч юм уу сөхөл гадагшаага ингээд юм хүч үзнэ гэдэг ч юм уу сургууль цорно гэдэг ч юм уу сөхөл юм продюсер болно ч юм уу тий сөхөл найруулад ингээд өөрөө явна гэдэг ч юм. Ийм зорилгоуд байгаа юу? Сөхөл ингээд жүжигчнээр явсаар байгаа л ер нь доош идэв гэж бодож байна. Бас жүжигчнээр явах бас нэг өөр мэдрэмж. А тэгэнгүүтээ би сая нэг за за. Түрэрэр асуулахгүй шүү дээ. Сая шинэ жилийн өмнө нэг ангих охинтойгоо нийлж аваад та сарсан л хон цэнгүү манай ангих охин мэдээ. Хон цэнгүү. Тэр охинтойгоо нийлж аваад бид тээр нэг шинэ жилийн кино хийсэн. Яг өөртөө за хойлоо яг ингэж жүжигчнээр яваад тахна. Хойлоо нэг өөртөө нэг юм хийгээд чадах нь уугүй юу гэж нэг үзье. Яах нь уу? Гэт тэгээд ер нь
нэг тийм кино хийж үзсэн чинь бас нэг өөр мэдрэмж ялээ шүү. Тэгээд ямар кино эсэ? Шинжлэлийн чамтай очирснаас хойш гээд нэг хөрхөн хөнгөн кино. IPTV дээр байлаа. Тийм, IPTV дээр байгаа. Би яг юуг нь харж ирсэн юм шиг байна. Трейлер нь уу? Тийм, трейлер нь яг нөгөө нэр нь амар нэг тийм содон санагдсан ахгүй чамтай очирснаас хойш. Тэгээд бас жүжигчид цоглуулад одоо бас production цоглуулад киноны арай аль бас цоглуулад бас ингээд яг бүх юм өөртөө бие даагаа тийх бас шал өөр юм лээ. Тэгээд одоо эмхтэн хүмүүс бие дааж хийж байгаа шүү дээ. Тэгээд би яг ботсон би энэ хөсөлийн урнаа хчиг, ундармаа хчиг. Хүү ямар мундаг эмхтээчүүд бидгийм бэ гэж би бас үнэсээ шүү. Үнэхээр яг нөгөө бүхэн production ингээд аавал кино хийгээл ингээд яваа нэхлээ. Тэгээд эмхтэн хүн ч бас айгүй хэцүү сэтгэл зүйтэй шүү дээ. Тэшээ, тэшээ. Тэгээд савлгаатай, нүлэн савлгаатай. Тэгээд бас чанга гэдэг юм лээ. Одоо тэрнээсээ ингээд урам аваад дараагийн уран бүтээл рүүгээ орохоор тэн төлөвлөсөн юм байгаа. Аа, байгаа. За, ямар юм руу орох гэж байна? Тэрний жоохон яг бүтсэн хань. Ерхийд нь зөөр ингээд ерхийлэл ярьчих гоё та. Гоё штэ ингээд тэн тэрнал нэг тэр ингээд гоё өөрийнхөө юу гэрнэ гэдэг чинь. Яа чи яриулд юм өө. Үгүй гэлээ. Тэр хаарнд бол ярьсан юм хүн дээрэг байгаа. Тэр төрөл нь ямар төрлөөр байгаа? Зүр ийм юу юм уу? Төрөл нь бас л нэг эмхтэн өнрө гэж ярьсан. Богино хэмжээний. Үгүй ээ, бүрэн хэмжээний. Одоо бүр чанартай. Тэгээ бүр сая бол зөвөр үзлээ штэ. Аа. За нэг арай хөнгөнөөс тэ. Чадах өгөөгөө мэдчихье. За хэрвээ чадвал тэр үед чадахгүй бол тэгэл яах вэ? Ойл ямар л хийсэн. Хийхгүй яжснаа сийгээд ингээд оролдоод үтснээр харамсаж яснаа сийгээд оролдоод үтснээр мэн гэж бодлоо хийсэн. Зохиолыг энэ хоёр өөрсдөө бичсэн өмнөх юмныхаа. Тэ. Одоо энэ удаа бас өөрсдөө бичиж байгаа. Одоо бол одоо хайтайгаа гаргаад хүнэр хөвчүүлж байгаа. Хүнэр хөвчүүлэх гэж байгаа. Вау. Тийм. Тинчээ чинь бас ингээд яг өөртөө юу чаддаг чаддгүйгээс мэдчихтэм лээ. Би яг зохиол бичих юм уу биш үү гэдгийг бас мэдчихдэг бол яг хүнийг яг чи юу чаддаг вэ? Юу чаддгүй вэ гэдгийг бүрс ойлгуулж өгдөг юм хэлээ л дээ. Тэд IPTV-д ингээд ороод Canon ингээд хүмүүс тодорхой хэмжээгээр үзээд чинь ингээд орлого орж иктэл шүү дээ. Тэгэхээр бас ингээд амар гоё урам авч байгаа хэрэг гэж би бодсон. Тий, амар авсан. Тий, яг хийж байгаа хөвттэй бол нилээн даун болсон байсан. Яана эсвэл хэцүү юм бол юуар оролцчихвол гэж бодчихсон. Тэгэл яг ингээл бас жоохон хэмжээний орлого ороод гэлсэн чинь бас өөртөө баярлж бахархсан. Мондөг шүү дээ. Тэгэд нөгөө кино хийхэд зүгээр би бас нэг юм богино хэмжээний кинон дээр нэг продюсер гэж үзчихсэн. Тэгэд тэр ингээд урт хугацааны тэгээд тэрэн дээр ингээд яг хуу продюсер хийсэн гэхээсээ илүү ингээд би ингээд өөрөөсөө нэг тодорхой жижигэн зардал гаргаад тэгээд хийж үзчихсэн. Айгүй хэцүү юм бэлээ. Тэр ингээд нэг юм продюсер нэг амар сүртэй нэртэй юм шиг өмөртлөөсөө зүгээр юм боолын ажил байлаа шүү дээ. Хүсэг захирал гэдэг шиг тий. Бүх юмдаа өөрөө гүйдөө. Тэгээд мөнгө төгрөг юм тэр ингээд цуглуулад ингээд хийх чинь айгүй хэцүү юм бэлээ шүү дээ. Хэрхэн бас зарцуулах уу гэдэг нь айгүй чухал. Хэрхэн зарцуулах уу гэдэг чинь яг ч үгүй. Гэвч тийм юм бэлээ. Ингээд салбарын хүмүүс ч юм болохоор айгүй амар хөш ахаа их ч яасан ийсэн. Би болохоор миний ингээд нэг алхам болох мөнгө болоод байгаа байхгүй. Энэ салбарт таньдаг хүн байхгүй. Тэгээд ингээд юм салбарын таньдаг хүний наваа дээр ихлээр тэгвэл надад тдэг үгэнгүүт нөгөө нэг явж ялгааг болчиход байна. Тэгтээ өстой сонин яг энэ л бид хоёрт туслана гэсэн хүмүүс туслалтгүй энэ ямар ямаараа туслах үтэй гэсэн хүмүүс өстой туслалт юм л. Амьдрал тийм л өнгөтэй. Дараагийн киногоо одоо том продакшнуудад нөгөө нэг одоо чинь юунд ч юм уу зарч мөнгө авдаг ч гэдэг юугаа төслөө танилцуулдаг мөнгө аваад идэг ч гэдэг тийм байдлаар явах гэж байгаа эсвэл өөртөө мөнгө авах гэж байгаа хөрөнгө оруулалт тийм байдлаар л явна да. Тэгэхгүй бол хэцүү шүү дээ. Бас одоо нэг одоо бол битэр хийгээд үзсэн юм чинь одоо энэсээ илүү хийнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа учраас нэлийн мөнгө зарцуулагдана. Тийм учраас яг л мөнгө ингээд төслөө байрал явна да. Ингээд юм яг хов хүний зүгээс ч юм уу те нийгэмд ингээд нэг юм хүн болгоны юм одоо чи эмч байлаа гэхэд одоо жишээ миний хувьд л яг юм нийгэм хэмжиг санаа зовдөг юм ч юм уу те эсвэл одоо яг ингээд хүн болгонд өгдөө штэ чиний хувьд ингээд нийгэм санаа зовж ингээд одоо хүмүүст энэ зүйлийг хөргөчхийнсэн ядаж уран бүтээлэр гэдэг тийм сэтгэв байдгүй эмхтэйчүүдийн л юу? Гэвэл яриулах гэх юм тийм яг яриулах гэх юм би ярмааргүй. Би ер нь яг нөгөө эмхтэйчүүд рүү чиглэсэн гэсэн яг л энэ тийм. Гэтэ зөндөө бол асуудал байгаа шүү дээ. Дээ шүү дээ.
Зөндөө бол асуудал энэ нэг сингл мамаг асуудал байж болно. Тэгэл оо алин авч алин нэлөө ингэж барьж явах уу гэдгээ тэгэл бас ярьж штт. Тэр чинь тэгээд кино гарт зохиол батлагдтлаа нэлээ өршлөд. Энэ зохиолч угаасаа бэлэн болоогүй юм чи миний төрний асуудал нь тариалдаг гэж. Нэг юм төрхийг хүсдэг гэд. А зохиолосоо гадна ер нь өөрөө. Тийм. За би ингэж хатд юм аа. Боловсролын системд нэлийн өөрчлөлт орлогыг хүсдэг. Яг сайн боловсрал өмгтүүдэд аль аль талаар нь маш сайн алгахыг хүсдэг. Тэгжээч бас ингээд өөрчлөгдөх юм болов уу гэж миний хувьд боддөг шүү дээ. Тийм. Ялцгаа чухал л дээ. Би нэг амар инэттэй энд орж ирсэн шүү дээ. 14 онд байха. Олон улсын физиологи олимпиадад гэдэг физиологи олимпиадад яваад тэгээд тэнцэнэсээ ингээд очиад ингээд нэг асуулт ирдэг байхгүй юу? Тэгээд тэгсэн тэр асуултны асан гэхэлэр энэ миний амьдралын хамгийн их хөртөө мөч байхгүй юу? Тэгээд тэгсэн чи ингээд нэг одоо дааврын асуулт байсан байхгүй юу? Тэр даавыг ингээд би Монгол номноос уншицсан. Тэр номн дээр энэ дааврын үйлдэл нь одоолт тодорхойгүй гэж байсан байхгүй юу? Амар бахархалтайгаар тэр олон хүмүүс ангалт ингээд энэ одоолт судлагдаагүй байгааг тэр асуулт надад ирээд тэгсэн чи наа чи 10 жилийн өмнө судлагдаад ойлгомжтой болсон нэм механизм шттэ танад интернет байдаггүй байх те гэж хэлүүлж ирсэн. Яа, тэгээ тэр өдрөөс хаш би ингээд юм Монголын боловсролын систем гэдэг надад ч илэрч байгаас амар анхаардаг болсон. Би сэтгэлээрээ мэдэрсэн биз. Би сэтгэлээрээ мэдрээр би тэр дундаас яаж гарснааш мэдэхгүй. Би баг Малайзиас яаж ирснээ санддаггүй гэсэн. Шокнд орсон. Тэгэхээр ялчгүй амар гой сэтгэв яаж ийна. Киногоор дамжуулж ийшээг нөлөөлөх боломж байгаа юм даа. Оо байлгүй яах вэ? Тэгэд ер нь одоо нэг юм харьцааны талаар бодож байгаа. Тэр нь болохоор өөрийн киног одоо жилд нэг ч юм уу те. Тэгээ өөр санал ирсэн тэдэн кинон тоглоно гэдэг ч юм уу нэг юм байгаа эсвэл зүйл урсгалаар явчих гэж байна. Урсгалаараа нь тийш юм бас. Яг одоо энэ хийх гээд байгаагаа бол бүр 2 жилийн дараа л гаргана гэж бодож байгаа. А энэ киног одоо хийх гээд байгаа кино. Би ч одоо өнөө маар гашгүй ингээд би сая энэ жилдээ гарах уу марах уу гэж асуусан шүү дээ. Тийм байна. Окей. Оо тэгвэл шал 2 жилийн дараа чи юм асуугаа. Аа. Тэр бас нэлээ ер нь ачаал бүгд л өгч те. Ингээд цаг хугацаа бүх юма зориулж гарах нь шүү дээ. Тийм. Нэр ягаад чим ингээд бараг ингээд зохиол бичгтээ явсан зураг авалт нь одоо бараг наадмын дараа эхлэх гээд байгаа ч юм шиг тийм мэдрэмжтэй яваад байсан шүү дээ. Ухаад байсан чаа. За, дараагийн манаас нөгөө киноныхан талаар, жүжигчнийхэн талаар нэлээ ярилцлаа. Бас нөгөө хувь хүн талаас нь хүмүүс их сонирхдээ шүү дээ. Яг ингээд жүжигчнэр нэг бүгд ингэ мэддэг хэдий ч хувь хүн талаас нь асуумаар. Гэтэ тийм сүртэй масахгүй. Зүгээр л сонирхол манирхол тэгдэл юм аа. Шууд ингээ орж ирэх үүтэй. За гэр бүлийн байдал. Статусаа гэж үүдэ. Тихгүй. Зөөр ер нь ингээд одоо нэг ажилласаа гадуур сонирхдаг зүйл хийдэг зүйл хобби юу байдаг вэ? Гэдэг. Мэдээж бол бүжгэлдэг байгаа тий. Өөр сонирхдаг зүйл хийдэг зүйл. Өөр тэгэл өөр нэг юм хийдгүү дээ гэдэгхгүй. Зав гардгүй юу? Тий. Тийм бах тий. Зав гардгүй. Тэгээ одоо усны газар ажиллаад байгаа маа. Тэгээ бүр зав болчихсон. Тий. Чи мэрэгжлийнхэн дагав юу? Тий, мэрэгжлийнхэн дагав. Бүжигчнийхэн ажлыг хийж байгаа. Аа. Тий. Бүжигчнийхэн ажил гэхэл яг бүжигчнэр багшилдаг гэсэн үг. Аа, бүжигчнэр заа. Монгол хаан театр шүү дээ. Одоо нөгөө тамхгүй төр. Тий. Тэр нь ажиллаж байгаа. Аа. Одоо нөгөө дараагийн өөр юуруугаа орцсон байгаа юу эсвэл яг Монгол хана дахиад тоглох гээд бэлтгэлээ гэж байгаа юм. Тийм, тэрний бэлтгэлээ жаа. Одоо тэгээ гадагшаа бас одоо ингээд яадаг болчлаа шүү. Тийм. Хэзээний сайш ажиллаж эхэлсэн бэ? Нэг сараас хойш байгаа. Ер нь ялч нөгөө Монголын нэрэгдлэхэд хамгаалж байгаа аягүй гоё жүжиг учраас манай бас чанартай нөгөө бүжигч жүжигч тэнглээсэн зөвлөлдж хэвшиг байсан тийм. Тийм. Тийш үү. Өөр юу хийж ин да? Чөлөө цаг магаар ер нь хийх юм байхгүй. Тэгэл нам тавин амар амглаа. Тийм. Тэгэл уг нь бас ингээл одоо ч бүгдээрээ л хөөрхөн бүгдээрээ л яг эмжилхэн байгаад тийш тий. Уг нь ялгарчи бас ингээд нэг илүү бас юмнус сурчи гэж уг нь их бодхын. Тэгээд яад ч юм ингээл болохгүй л байгаа тий. Би болох лээ надад нэг юм хүсэл байдаг. Одоо ингээд юм Монголын жүжигчд нөгөө одоо жишээ нөгөө Малайзийн одоо жүжигч ч юм уу хэттэн жүжигч Толливуд руу амар гараал ингээл алаалаа шүү дээ.
Тэнгүүд ингээд амар гоё ингээд юм чадaltaй гарч ирж байгаа маа жүжигчт маань тэгж олон улс руу гараасаа гэдэг хөсөл айгүйх байдаг ихгүй. Тэгэд ингээд үзэнгүүд ингээд жүжиглт мужилт амар гоё шин залуу ингээд гарч ирж байгаа ингээд юм жүжигчтэйг ингээд юм яг Монголдо байгаа тахгүй гадагшаа гоё гараасаа гэж амар хүсдэг. Аа чиний хувьд тийм төлөвлөгөө байгаа юу? Тий. Бага бага. Тэгэл ямарчлээсэн болох л бах та. Тэгээд нөгөө би юуг нь судалж байхад ер нь процессыг нь судалж байхад би бас нэг хүн судалж өгч ирсэн. Тэгээд яг тэр тийшээ очингууд одоо чинь өөрөө нөгөө агенттай болох хэрэгтэй ч юм уу те эсвэл мастер оф артаар сурдаг ч юм уу. Тэгэл айгүйх процесс үүд юм байлээ. Тэгэд зүгээр хэрвээ чи яг тэгж явхаар төсөөлж төлөвлөж байгаа зүр миний судалснаар бол нэлийн эртнэс эхлэхгүй бол бас жоохон хэцүү байд юм шиг надаа санагдсан. Тийм аха. Тэгээд тийшээ гоё зөриүлтэй. Аха. Холливуудын нэг кинон тоглож байвал гоё юм даа Монгол жижиг чинь. Тийм шүү дээ. Мэдээж гоёдлгүй яах вэ? Хамаа намаг юм асуусаар агаад. Хариулт нь сүлдээ тийм шүү дээ. Тийм ээ хөө. Тийм үү. За. Болцсон байна шүү дээ. За тэгээд зочноо зовоогоод яхаа хэдүүлээ ярилцлагын цагийг дуусгая. Тэгээд бидний урилга хүлээж авч хүрэлцээсэнд маш их баярлалаа. Тэгээд цаашдах нь уран бүтээлд айгүйх амжилтыг хүсье. Би бол амар үзэх дуртай үзэгч шүү. Заа юу. Заа юу гэдэг юм шүү дээ. За. Маш их баярлалаа. Урьсанд баярлалаа. Баярлалаа. Зүгээр дараалаа. За.